Бубус төр мэрэгжлийн аялал жуулчлалын компани нь та бүхнийг байгаль нуурын хамгийн чанартай тансаг аялалдаан урьж байна. Бид та бүхэнд зориулсан байгаль нуурын нээлтийн шоу тоглолттой аяллыг зохион байгуулах гэж байна. Улаанбаатар хотоос галт тэрэгээр аялан эхлүүлж, сайхны хөтөл, орхон сэлэнгийн бэлчрийн гайхамшигийг үзэж, этгээлт хамтдаа бараалхан ажил үйлсийн даатгаад байгаль нуурын зүг хөдөлнө. Моддын шүүгэх чимээтэй уралдан, хус модон ойн дундуур давхиж, аяллийн жинхэнэ амтыг танд мэдрүүлэх болно. Далайн эрэгт хамгийн ойрхон байрлах, таны сэтгэлд нийцүүлсэн тогт ухтай амралтын баазыг бид сонгодгоорон давуу талтай. Байгаль далайг тойлдон нуурын эргээс нар жаргахыг үзэж, далай дээгүүр усан онгоцоор аялж, байгалийн гайхамшигийг мэдрээрэй. Мөн улаан үд хотын хамгийн том буудалд тухлаж, өглөөний цайндаа амт чанартай олон төрлийн хоолноос сонгон үйлчлүүлж, өдөр оройн хоолндоо орс үндэстэн бүрээд зон олны хоолыг зооглон амт чанарыг нь мэдрэх болно. Улаан үд хотод байрлах дахан цаазтай амьтдын хүрээлэн үзэж, Оросын холбооны улсын эртний түүх дурсгалтай танилцж, дайны үеийг харуулсан музей үзэж, Орос гүрэн эрт дээр үед яаж амьдардаг байсан талаар сонирхолтой зүйлсийг үзэж танилцах болно. Байгаль нуурын эрэг дээр уулзацгаая. Шоу тоглолттой аялал 6 дугаар сарын 22-23-нд Улаанбаатар хотоос хөдөлнө. Дэлгэрэнгүй мэдээллийг 8563 8563 8563 8563 дугаараас лавлаарай.